Улаар батлсан хуваарийн дагуу эдийн засгийн байнгын хороолдож засгийн газраас санаачилсан боловсруулж өргөн мэдүүлсэн хөрөнгө оруулалтын тухай хуулийн төсөл гадаад ин хөрөнгө оруулалтын тухай хуулийг хүчингүй болсонд тооцох тухай стратеги ач холбогдол бүхий салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид гадаад ин хөрөнгө оруулалтыг зохицуулах тухай хуулийг хүчингүй болсонд тооцох тухай тэдгээрийг дагалдан зарим хууль тогтоомжинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслүүдийг хилэлцэх хэсэг асуудлыг хилэлцлээ. Байнгын хороо маргаанаар дүүрэн байсан тул ажлын хэсэг байгуулахар Энэ жил нэг 5 дахь жил нь болж байна. Энэ оны 3 дугаар улирлаас эхлэн хөрөнгө оруулалтын хэмжээ багасч эхэлсэн бөгөөд оны эхний хагас жил гэхэд жилийн өмнөх мөнгөд харьцуулахад 42 гаруй хувиар буурад байна. Хөрөнгө оруулалтын тухай хуулийн энэхүү хуулийн төсөв хөрөнгө оруулалтыг гадаад дотоод гэж ялгарлахгүйгээр нийтлэг эрх зүйн зохицуулалт хамгаалалт баталгааг бий болгох хөрөнгө оруулалтын бодлого эрх зүйн орчныг доктортой ойлгох үүднээс энэ хуульд өөрчлөлт оруулах асуудлыг улс төрийн гишүүдийн 3-2-оос доошгүй саналаар шийдвэрлэж байх. Стратегийн салбар гэж тус нь ялгахгүй байх. Хөрөнгө оруулалтыг бүтэлийн журмаар зохицуулахгүй бөгөөд 100 сая ам долларын бусыг хэвээр хадгалах. Харин дөрөвөмжид гадаадын хөрөнгө оруулалтын хөрөнгийн хэмжээ дугаан аж ахуйн нэгжид 25% дээш гарах тохиолдолд эрхлэлийн яамнаас зөвшөөрөл авах. Түүнчлэн гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг зөвхөн тулд төслийн үр ашиг дээр тулгуурлан тодорхой хугацаанд татварыг нь тогтворжуулах. Тухайлбал хөрөнгө оруулалтын хэмжээ нь 15 тэрбум төгрөгөөс давсан эдийн засгийн хөгжилд нийцтэй байгаль орчин дээлтэй шинэ технологи нэвтрүүлсэн ажлын байр нэмэгдүүлсэн төслүүдэд 5-10 жилийн хугацаанд зарим дотрын хувь хэмжээг тогтвортой байлгахаар тусгажээ. Хөрөнгө оруулалтын асуудал гэсэн төрийн захиргааны байгууллага шинээр байгуулна гэж. Одоо ч одоо энэ төрийн толгой данхар байна. Асар олон шинэ оронтой нэмэгдлээ, одоо төсөв хэтрлээ. Дийлдэхгүй байж одоо шүүмжил хүртэл байгаа энэ үед дахиад нэг шинэ байгуулах нь хэрэг зохилт юм бэ? Заавал дотоод нөөц гэдэг юм одоо засгийн газар өөрийнхөө төвшөнд энэ асуудал зохицуулж болдгоо юм уу? Заавал их хурлаар шийдвэрлэх гэж байгаа одоо шаардлага байгаа юм бэ? Монгол улсад бол 17-18 нэр төрлийн одоо татвар хүчин төгөлдөр үйлчилчээдэг. Өмнө яг энэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан. Одоо оюутлагыг жишээ авъя л да. Оюутлагаа бол 17-8 нэр төрлийн татвараар доктортой байдлын гэрээ хийсэн шүү дээ. Гэтэл одоо энэ шинэ хууль батлагдаж гарснаар дотоодын болон гадаадын компаниудыг ялахгүй гэж хэлж байгаа тийм үү? Ялахгүй гэж хэлсэн. Гэтэл өмнө байгуулсан гадаадын компаниудтай бол маш их хөнгөлттэй үнээр хөнгөлттэй нөхцөл өгч 17-8 нэр төрлийн татварыг тогтворжуулж өгчөөд одоо үндэсний компаниудаа дэмжин гэхээр үндэсний компаниуд дээр 4 нэр төрлийн засварыг тогтворжуулна гэж байгаа бол энэ бол өмнөхөөсөө сайжирч байгаа биш, муужирч байгаа гэж ойлгож байгаа. 2006 оноос ингээд яагаад хөрөнгө оруулалт нэмэгдээд эдийн засгийн тэ нийт одоо объем нэмэгдээд явцсан бэ гэх юм бол дэлхийн зах зээл дээр эрдэс байлгүй нөссөө. Нөө жисичийн үн, нүүрсний үн, төмрийн өдрийн үн эрс өссөн. Тийм учраас Монголд Монголын одоо чадвах эрс ажирсан. Тэр хуулийн дээр ч сүүлийн эсгүүд дээр бас дан гадаадын хөрөнгө оруулалт гэж явчихсан. Татврын доктортой орчин дээр бол окей болж байна. Энийг цаашаа яриад явна. А тэгвэл яах вэ? Жишээлбэл хөдөө хөрөнгө оруулалт яах вэ? 999 сая төгрөг. 999 сая төгрөг оруулах яах вэ? Шинэ технологи, өндөр технологироо хөрөнгө оруулсан компаниуд, дотоод гадаадын компаниудад ямар урамшуул вэ? Татраас гадна. Яа тэгвэл наас нэг юм одоо шийдэл яриад байна л одоо нэг монголч намгийн төр. Энэ үл зөвхөн татврыг яриад байгаа. Бусад өшөө олон тэр хөшүүргүүд байж шээ. Бусад улс орнуудын хуулийг судлаад үзэхээр. Таван шуу молыг хэрэгжүүлээ гэж. Нэгдүгээрт төмөр зам. Төмөр зам хөдөлгөөнийг нэмэгдүүлж яа. Хоёрдугаарт авто зам. Алтан болог замын хөдөлгөөнийг холбосон хурдан замтай болжё. Гуравдугаарт хий хоолоо. Дөрөвдүгээрт нефтийн хоолоо. Тавдугаарт эрчим хүчний шугамыг барь явжилж байгаа. Энэ асуудлыг төрийн бодлого боловсчсан байж байгаа их хурлын гүшүүд дэмжигсэн байрлаж байгаа. Одоо баруун Европч гэдэг юм уу Америкт байдаг компани жилд 3% хүүтэй зээл авах боломжтой. Санхүүгийн их үсэр. Манайд одоо дотоодын банкнаас үндэсний компаниуд ямар хэмжээний хүүтэй зээл авж байгаа вэ гэхээр одоо ойролцоогоор 18% гэхэд маш их зөрүүтэй санхүүгийн их үсэрийн асуудал гарч байгаа. За бусад орнуудад Монгол руу бараа бүтээгдэхүүн болон үйлчлэгээг экспортлоход дэмждэг. А Монголд болохоор үндэсний компаниудыгаа дэмжиж байгаа төрийн дэмжлэг огт байдгүй. Дандаа хасаж одоо торгож, хааж, одоо юу гэдэг нь дарамтлаж бүх төрлийн тийм дарамт байдаг. Энэ 15 тэрбум гэдэг тоо бас хаанаас гарсан нь их сонирн байна л да. Яг яагаад 15 юм, 13 биш, 10 биш? Ягаад 15 гэсэн? Энийг бас яг хэлцүүлгийн үед гарч ирнэ. А тэгээд хамгийн гол нь
15 тэрбумаас доош хөрөнгө оруулалттай компаниудаа яаж 15-аас дээш болгож гарах вэ гэдгийг энэ бодлогын энэ хуульд бодлого болгож оруулвал зүйтэй болов уу гэж бодож байна. Зөвөр орж ирсэн хуулийг тийм одоо бүрэн гүйцэд үнэхээр сайн хүн болгоны сэтгэл таарсан орж ирээгүй ах гэж бодож байгаа. Мэдээж энэ дээр ажиллахын тулд бид ярьж байгаа байнга ороо ажлын хэсэг байгуулна. Энд бид нар их олон зүйлийг ярьж олон сайжруулах болж өгвөл урт настай ийм хууль гарах хэрэгтэй гэж бодож. Гэхдээ аливаа хууль эргэцүүлсэн орчин бол цаг хугацаа эдийн засгийн орчин олон зүйлээс болж өөрчлөгдөж шинжлэгдэж байдаг. Заавал гарсан хууль одоо тэдэн жилийн настай байна гэдэг ийм одоо шалгуур байхгүй. Тэгэхээр өнөөдөр энэ хуулийг шинжлэх, сайжруулах шаардлага байна гэж үзээд бүрэн эрхийнхээ хүрээнд засгийн газар энэ хуулийг өргөн барьсан. Бид нар энэ хуулийг хэлчих ёстой гэж эргэцүүлсэн очинд нийцсэн баг. Гадаадын шууд хөрөнгө оруулалт буурсан зөвхөн шинжлэх ухааны газрын явуулсан бодлогоос өлөгөө. Өмнөх засгийн газарч буруутай хэмээн ардлын намынхан ярьж байна. Гэвч эдийн засгийн өсөлт буруугүй. Энэ оны 9 сарын байдлаар 15,000 айлын орон сууц шинээр ашиглалтанд орсон. Өнгөрсөн жилийнхээс 30,000 айлын орон сууцаар илүү байгаа. Валютын нөөц багасан гэж шүүмжилж байна. Багасаагүй. Харин ч 22.7 тэрбум ам.долларын нөөц байна. Бараа бүтээгдэхүүний үнэ хаш өсөөгүй. Хоёр дахин буурсан үзүүлэлтэй байгаа гэж эдийн засгийн хөгжлийнсэд Батбаяр хариулсан. Гишүүдийг бухимдуулсан. Инженерийн түүнийг огцруулах асуудал их гэсэн ярих асуудалд Монгол Ардын нам хурж байх шиг байна. Иргэдийн орлогод шууд нөлөөсөн үнийн хөрөлдлийг байхгүй гэж хэлсэн нь түүнийг ажилдаа хэрхэн амдаж байгааг харуулсан дүнгийн Монгол Ардын намын гишүүд үзэж байсан юм аа. Илүү таатай байна гэсэн тэр одоо